Одоо хийтгэн үчийн дараа үздцгээе. More meaningful for them because this is what they like. A lot of skill. Yeah, watching umbrella. Popping, locking as well. Санаандгүй байж байгаа чамтай таардаа маш их баяртай. Шал өөр амтыг мэдрүүлэх хэрэгтэй дээ. Hi, we are from Poland. You are watching umbrella. Yes? Hi, we are from Poland. You are watching umbrella. Та бүхэн хэдхэн минутын өмнө Азийн шилдэг бүжигчдийн Belly Dance-аар хэрхэн бүжиглэхийг, тэр зундаа Belly Dance-ийг өөр өөр орны түүх соёлтой хэрхэн холбосныг үзлээ. Тэд үнэхээр гайхалтай байгаад, магадгүй танд Belly Dance-аар хичээлэх юмсан гэдэг бодол төрсэн бол Монголд ч гэсэн Belly Dance-ийн сургалт байдаг. Та доор гарч байгаа утсаар Umbrella-тай холбогдсон Belly Dance-ийг бүжиглэх боломжтой. Belly Dance-ийг бүжиглснээр орон орны оролцогчид юу ч хэлсэн бэ гэхээр маш гоё бие галбартай, эмхтэй хүн, зүс царай, биений хэлбэр дүрсээс үл хамааран өөртөө маш ихтгэлтэй болдог ийм төрөл байгаа. Энэ бол Belly Dance. Asian Belly Dance Competition 2011 маш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Ингээд өнөөдөр хамгийн сүүлийн өдрөөс гала концерт дүнгийн сайхан дусаад бид Монгол улсаас төлөөлөн оролцсон эх орныхоо нэрийг өндөр төрсөн одоо Баярматай уулзлаа. Тань юуны юмд баяр хүргээ өртчэн. За баярлаа. За цэгэр дэлгцээ үдсэн сууж байгаа эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ бас баярлаа. Минь төргээ та бүхэндээ. За тэгээд Сингапур орон ер нь таалагдсан хамгийн ихний ярианаас эхлэе гэж бодож байна. Сингапур орон дээрсэн анхны сэтгэлээ саваалцах гоё. Маш их таалагдсан. Тэгээд агаар нь бас аягүй сайхан салхитай. Манай Монгол орон шиг зун маш сайхан салхитай болдог. Тэр нь маш таалагдсан. Тэгэхээр Сингапур оронд зохион байгуулагдаж байгаа энэ жилийн арга хэмжээнд бол Монгол улсаас анх удаа оролцсон гэдгээр нэлээд онцлог байсан. Тийм учраас баяр хүргэн зүйтэй байх. Ирэх жилээс эхлээд бас олон тэмцээнүүдэд Belly Dance чиглэлээр оролцох байх гэж би бодож байна. Тэгэхээр ирэх жилийн тэмцээнд оролцох бодол байгаа юу? Энэ жилийн тэмцээний тухайд бас сэтгэлээлхгүй юу? За, ирэх жил мэдээж оролгүй яах вэ? За, энэ жилийн тэмцээн бол миний хувьд маш их одоо хүсэн хүлээж исэн тэмцээн байгаа, маш олон жил хүлээсэн тий. Чи маш том тэмцээн Азийнхаа хувьд бол. Тэгээс хамгийн анх удаа ингээд энэ тэмцээнд ороод ийм шагналаа авах гэж үнэхээр бодсонгүй. Тэгээд би бол үнэхээр сэтгэл хангалуун байна. Үнэхээр сэтгэл хангалуун байна гэж хэлэн тий. Эх орондоо энэ сайхан цомыг, энэ сертификаттай, альбан ёсны сертификаттай зүг авчирлаа. Тэгэхээр Баярмагийн хувьдас Belly Dance бүжгийг хэрхэн яагаад сонгосон юм болоо хүмүүс энэ талаар асуух байх гэж бодож байна. Тэгээд өөрийнхөө талаар бас тавчхан танилцуулахгүй юу? Аа за би энэ Belly Dance бүжгийг би урд нь өнгөтийн тамтлагт жүжигчнэр ажилладаг байлаа. Тэгээд үлцгийгч битээр ярьж байгаа. Тэгээд Шакирагийн тухай нэг пароди ч юм уу тийм илгэлэл ч юм уу хий гэж ярьжсэн байхгүй юу. Тэгээд Шакирагийн дүрэгчийнхээ үлцгийгч маань надаа их тусалсан. Үлцгийгчтэй баярлаа гэж хэлмээрээ надаа энэ нэвтрүүлгээр дамжуулаад. Тэгээд Шакирагийн дүрэг судлахын тулд Belly Dance сурах болсон би. Тэгээд Belly Dance-ийг анх ер нь бол яг шигрийн дүр дээр л яг ажиллаж байхдаа сурсан гэж хэлнэ дээ. Тэгэл тэр цааш ер нь бол бүжиглээд одоо 5 жил болж байна. Belly Dance хичээллээд. Belly Dance гэдэг энэ бүжиг өөрөө яг Араби үндэсний бүжиг учраас зөвхөн Араб хүмүүс ч юм уу те зөвхөн Европчууд бүжиглэн гэж ойлгодог байсан бол энэ жилийн фестивалаас харахад дэлхийн өнцөг болон мөр тэр тусмаа Азад бүр илүү хөгжиж байгаа юм байна. Солонгос улсаас гэхэд маш олон хүмүүс ирлээ шүү дээ те. Солонгос улс ер нь хамгийн их оролцогчтой орн бол Солонгос байлаа. Тэгээд ер нь оролцогч болон хамтлаг соло гэсэн чиглэлээр орн болгоноос хүмүүс оролцож ирсэн. Тэгээд би бол ганцаараа эх орноосоо ганцаараа л одоо соло төрлөөр оролцсон. Бусад орн бол дандаа хамтлаг буюу соло хоёр төрлөөр 2-3 хамтлаг ч юм уу тийм ээ. Тийм айгүй бол оролцогч хөрөлцөж ирсэн. Айгүй болон. Тэгэхээр одоо өөрчлөлт хийвд яг дүгнэхэд аль орны оролцогч илүү хүчтэй байсан бэ? Сонирхол татчихсан бэ? Ямар тоглолт нь үнэхээр үлгэр дурайл авмаар ч юм уу тийм ээ?
тий санагчсэн бай. За надаа Малайз тэгээд Вьетнам а тэгээд Сингапур гэсэн энэ за энэ орлт энэ орны оролцогчид бол маш бүжгийг харж байхад маш өрмөц шийдэлтэй маш их ингээд одоо Бэлэд Асиг зөвхөн хөвлийн бүжиг гэж одоо хүн ойлгодог тийм бэлхүүсийн бүжгээс гадна бэлхүүсийн бүжгийг ямар олон бүжгтэй холбож үгүй тэр битгээл одоо Вьетнамын тэр бүжгчд хамтлаг бүжгчд үндснийхээ Вьетнамын урлагтай холбосон байгаа байхгүй юу Япон бас холбосон тий. Хятадууд бас холбосон. Ерөөсө орон болгон үндснийхээ давуу онцгийн өөрсдийнхөө орныг одоо реклам гэж ярддаг штэ сурталчилж байгаа байхгүй юу. Тэгээд тэр бол надаа үнэхээр бас сайхан санагцсан. Би магадгүй дараа жил яагаад эх орныхоо үндсний бүжгтэй холбож болохгүй гэж энэ жил бол Peacock Dance буюу одоо тогсны Belly Dance бүжгээр оролцсон. Гэхдээ шилдэг оролцогч болсон даа маш их баяртай байна. Сэтгэл хангалуун байна. Баярмаг хувьдаас Монголда бас belly dance-ийн сургалтын төв хичээлдэг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр магадгүй энэ сургалтын төв байгуулсан одоо уран бүтээлч маань өөрөө Азийн шилдэг belly dance одоо бүжгч боллоо тийм учраас одоо Баярмагаар хичээл залгуулж belly dance-ийг бүжгэлж сурж маш гоё бэлхөөстэй, маш гоё өгзөгтэй, маш гоё хөвхтэй. Яг л эмэгтэй хүн байхстай төгс биетэй болохыг хүсчихвэл хандаж болох нэ. Тэлгүй яах вэ? А манай бүжгийн клуб бол Улсын их хөтөлбөрийн 5 давхарт нэг салбар нээж байгаа. Брай хаусы одоо баруун урт 9-р айнд 2 дахь салбараа сайхан нэг удааг байгаа. Тэгээд байнгын өрсөлдөгчээр тасардгүй манай клуб. Тэгээд магадгүй охид бүсгүүчүүд одоо сая хүүхдийн төрөл байлаа шүү дээ, тий. Хүүхдийн төрөлд ч гэсэн яагаад анги нээж болохгүй гэж одоо сайхнаас нээсэн байгаа шүү. Охид хүүхдүүдээ явуулаарай. За ингээд ээж нартаа цэгэр дэлгэцээр үдэн сууж байгаа ээж нартаа хэлэхэд охид бүсгүүчүүдээ охтуудаа багаас нь гоё биеттэй тий зөв тэгш биеттэй болох алхаа гişгээтэй гоо сайхны өндөр мэдрэмжтэй болгохын тулд Belly Dance бүжгээр явуулаасай гэж зөвлөх байна. За баярлалаа амжилт төсөй. Тэгээд нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа дараагийн дугаар утахгүй та бүхэнд хүрэх болно. За баярлалаа эх орондоо цом авчирлаа шүү монголчуудаа. Love you, baby. 한국에서 왔어요. 부산 방송 많이 시청해 주세요. 몽골 화이팅! I love you. 인게 두직시 Umbrella Fashion 텐다. 오늘 3시 동안 흐르래. 싱가포르 오사스 빌드스 네프트룰릭 텐드 흐르슨. Даваа гарагт соёл урлагийн нэвтрүүлгээр уулзъя. Мөн л бид Сингапураас битгсэн цурал нэвтрүүлгээд өргөжлөлөн хүргэж ирэх болно. Даваа гарагт бол Belly Dance бүжгийн одоо Азийн аврах шалгуулах тэмцээнээс бэлдсэн цурал төсөвлийн дугаар байгаа. Азийн аврах шалгуулах одоо коктейл барьманыг тодруулах одоо тэмцээний талаар бэлдсэн нэвтрүүлэг бас хүрнэ. Сингапураас сонирхолтой олон нэвтрүүлгүүд танд хүрэх болно. Ингээд бидэнтэй хамт байсан баярлалаа. Тамааны нэвтрүүлгийг SSH сугаар үдэш бүр хүлээн авч үзэхээс гадна үндэсний портал gogo.cg-ийн фото мэдээллийн нэгдсэн сайт inet.cg-ийнээс үзэх боломжтой. Шүхөр өнгө өнгөөр салангардаг учраас бид танд дугаар бүрээрээ шинэ өнгийг үзүүлэх болно. Баяртай үзэгчдээ.